Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ та бүхэндээ баяр наадмын мэндийг дэвшүүлээд таны мэдхүйн телевизээс эрхлэн бэлтгэн хүргэдэг танил хүн нэвтрүүлгийн наадмын тусгай дугаарыг өргөн барьж байна. За энэ хүн нэвтрүүлгийн маань зочин хойморт дуулсан дуу болгоно үзэгчдийн сэтгэл зүрхэнд хоногшин үлддэг одоо дууны ханхуу гэж ярьдаг тийм Монгол улсын гавьяат жүжигчин Самандын Жавхлан оролцож байгаамаа. За танд баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. За баяр наадмын мэнд хүргэе. Наадмаар одоо яаж явах наадаж байна да та? Ер нь ихэнхдээ ингээл нөгөө мэрэгжлийн онцлог юм да. Хүмүүсийг баярлуулах гал. Яг баяр наадмаар чинь бид нар завгүй болчихдөг шүү дээ. Тийм шүү дээ. Баг байхдаа бас аав хэлдэг л байсан. Хүмүүс их баярлаж наадаж явах үед чи зөрөөд хөдөлмөрлж өгч. Тий, тэгээд бас заримдаа ингээл дуу бичлэгийн газар таараал ингэнгүүт үгүй нэрэл бас аав болоо харцсан юм шиг тийм мэрэгжлийн онцлог байгаа байхгүй. Дуучин Самандын Жавхлан гэж одоо монголчууд андахгүй сайн мэдэж байгаа. Илүү дуучнаар нь илүү сайн таньдаг тийм ээ. Тэгээд дуучин Жавхлан одоогийн яг уран бүтээл нь оюутан бахаас эхэлсэн. Эсвэл зарим хүмүүс чинь одоо урлагийнхан чинь бүр хүүхэд байхасаа дуулаад эхэлсэн байдаг шүү дээ тий. Ер нь оюутан байхаас л эхэлсэн л дээ. 10 жилд одоо цэцэрлэг сургуульд 10 жилд нэг 9 10 дугаар ангид л дуулсан да нүүр хаагч. Тэгээд ангийнхандаа дуулж өгнө. Тэгэл нэг ганц хоёр уралдаанд орсон. Тэгээд нэг хамжилт үзүүлээгүй. Тэр маач бас их надад их түлхэц болсон. За тэр чинь нөгөө нэг айхтар ирч хүчж байгаа байхгүй. Яг ерөнхий яг өнөөдрийн байгаа утга бол соёл урлагийн 1-р дамжаанаас л ихсэн дээ. За ер нь дууг хийвэл ингэх юм байна. За ингэж хүрэх юм байна. За хүмүүс ингэж хүлээж авдаг юм байна. Тэгээ соёл урлагийн их сургуульд чинь тоглолтууд их үзүүлнэ. Ингээд нэг ийм дуу ингэж хүрдэг юм байна. За нэг иймэрхүү байвал. Тэгээ нэг оюутан байх чинь нэг хагас бүтэн сайнаар зах их гарна. Дэлгүүр ингэ гудамжаар хийсэн. Хагас бүтэн сайнаар юу хийвт те. Тэгэл тэр нөгөө нэг юугаар чи юу явж гин хүмүүс ямар дуу сонсож гин гэл. Тэр их том судалгаа болсон юм болоо да гэл. Тэгэл за ер нь нэг иймэрхүү дуу байвал зүгээр юм байна гэл. Тэгэл хийгээл эхэлсэн. Дуунуудаа. Тухайн үед чинь бол Эрдэнэ цэцэг гавьяат 70-тай гавьяат энтерл дуулдаг байсан баг тийм чулуунхүү ах бимбжав одоо ардын жүжигчин долгор ихч байж гэн. Тэгээд Эрдэнэ нот төвшин төгс гавьяат. Тэгэл иймэрхүү асуудал дуулчихлаа шүү дээ тийм. Ер нь дуучин болъё гэдэг сэдлийг та хаанаас олсон бэ? Ямар нэг хин нэгэн хүн одоо нөлөөлсөн үү? За би ямар ч байсан 10 төгсөөд 1 жил өнцөө. За. Тэгээ хотод орж ирсэн нэг ажиллаар. Тэгэл анх удаа л 18 настай. Тэгээ манай ихч хөтөлж аваачаал энэ хайд багшийн уралдаанд оруулсан. Тэрнээс би урилга авцсан. Манай ангид анх орж ирэхэд нь би анх хараад бол их дургу үрж ирсэн. Яагаад тэгэхээр одоо тэр үед чинь 200 300-га төгт өрсөлдөж байгаад 2 3 өдөр дамсан том шалгаруулалт явагддаг л ш конкурс чинь тий. Тэгэд 10 эдхэн хүүхэд орж исэн. Тэгээ өөрөө бас нэгээр идэр орцсон өдөргээд бас нилээ. Тэр дотроо хотын охин өдөргээд. Тэгсэн чинь нэг хөдөөнөөс увсаас нэг хүүхэд орж ирсэн гээд. Энэ одоо конкурсын үеэр байгаагүй дээ. Энэ одоо ихний арын алгар хаанаас орчих вэ? Энэ сургуульд ч бас арын алгар авьяас арын алга байдгүй гэсэн байдгийн бахтаа гээд. Айгүй тэр хүүхдийг анх харчаад дургу үржсэн. Тэгсэн чинь бүр хайд багшийн нэрэмжт улсын цээл холбоотны уралдаанд төрүүлээд тэгээ урилгаар орж ирсэн хүүхэд байсан. Дараа нь мэдчихээд би чамайг яг тэгж бодож ирсэн шүү дээ. Бөө нийтэн болж ирсэн. Тэгэл бас л энийг тавилал гэж боддог. Тийм байх тий. Ямар ч зураасаараа тэгж орж ирсэн юм тий. Тий. За тэгээд мэдээж миний багш чинь маш их мэдрэмжтэй хүн байсан. Одоо ардын жүжигчин хөдөлмөрийн Баатар гонгорын хайд юу гэж та. Миний одоо төгсөлд. Тэгээ энэ хүн бол надад бол маш зөвхөн дуулах ур зүгээс гадна амьдралын мэдрэмж их маш их одоо дууг мэдрэх мэдрэмж заасан. Одоо манай хайд багш намайг магтаад ярьдаг байсан. 4 жил сурах юмыг энэ хүүхэд 7 хоногт сурцсан гэл. Бас намайг хөөрөж онгорожж ийсэн байж магадгүй. Тэгээд эхний дуунуудаа ингээд гаргахад л ерөөсө 7 хоногийн дотор л Улаанбаатар хотыг л бүрхэж аваад. Тэр ястал нэг үг дээдсийн надад олгосон л тавилын юм байлгүй дээ.
Тэгээд нэг насан багын дурсамжийг би их санаж байгаа. Яг ингээд Улаанбаатар хотод 11 FM байсан баг. Тэгэхээр 11-ийн долгионд аваачаад хөдөл яг 7 хоногийн дотор Улаанбаатар хотоор төгсөж ирсэн. Бүх тэргийн дотор. Тэгээд хүн сонирн болсон юм байна. Ям юу болж байна вэ? Тэгээд ийш харангуут чинь бүх хүн таниад. Тэг бүх хүн таниад эхлэхэр чинь хүн бүр ингээд маш юмд орд юм бэл. Бүр ингээд цогцолт авдаг юм бэл. За жавхлан бит хоёр бол 10 жилийн нэг ангийн хоёр. Их сургуулийн нэг төгсөлтийн хоёр. Бид хоёр одоо жинхэнэ одоо унган багын найзууд. Увс аймгийн тэртех одоо баруун хязгаар тэр сайхан уус нутгийн маань чандман гэж одоо сумын дэрэгдэх баг гэх юм уу да. Тийм одоо аслагдсан жижигхэн одоо суурин төвтөрийн бага насны бас нэгэн сайхан одоо түүхэн он жилүүд тэнд өнгөрсөн байт юм. Тэртех он цагууд одоо бид хоёрын насан багын гигийн дурсамж болж үлдчихтэй. Тэгээ бид хоёр соёл урлагийн их сургуулийг хоёулаа хамт төгсөөд нутагтаа очоод тэгээд нэг сайхан бага насныхаа одоо дурсамж дуртгалыг энэ сайхан нутгийнхаа энэ сайхан нуурынхаа дэргэд нэг сайхан бүтээлээр үлдээгээд тэгээд тэр насан багын дурсамж их сайхан бүтээлийг Жавхаа маань тэр одоо ус нуурын дараач хидипигээ тэнд одоо анхудаа хидиптэн тоглосон тэр одоо 2 4 тоглоод тэр одоо бид тэр юм сайхан нөхөрлийн сайхан одоо анхны бүтээлийнх нэг нь дууч нэг нь одоо жүжигчин болж тэнд одоо төгсөж очоод тэнд тоглож исэн тэр одоо бас сайхан дурсамж байдаг. Одоо таны уран бүтээлийг харахад 150-60 дуу байсан тий. Маш олон дуу байлаа шүү дээ. Ихэнх дуучдад бол бас тийм олон дууны урын сантай байна уугүй юу гэж би бас таныг судалж байхдаа эргэлзэж ил байлаа. Маш олон уран бүтээлүүд гаргасан. Тэгээд сая тэгж штэ. Нэм жавхландаач биш дууны одоо тэр чанар чансаа ид хидэндээ байна гэж та даруу болохоор л тэгж хэлж байгаа. Гэвч одоо би бас бодохдоо таныг тэр дууг урлаж шаглаж дуулдаг тэр байглаас зайсан тэр сайхан өгдлөөрөө л тэр дуу болгоныг амлуулдаг юм болов уу гэж боддог. Жавхлангийн дуулсан дуу болгоно л хийх болоод байдаг шүү дээ. Тийм нэгдүгээрт би яруу найрагч автав. Үгэн дээр маш их ачаал өгдөл өгнө. Тэгэхээр чинь би нөгөө нэг яавч бас нэг тийм утга буруу үг төдийлэн нэг тийм сонгох магадлал их бага байхгүй юу? Тэгээ сүүлийн үед үгэн дээр ажиллаж сурцсан тий. Өөрөө бичиж явах жишээний болж эхэлж штэ одоо. Тэгэхээр чин зэрэг одоо бас миний тэр давуу чанарууд байна. За тэгээд өөрийн бас мэдрэмж бас шалтгаалж байгаа. Тэгээд дээрэс нь хүн чинь дэлгүүрт ороод муу бүтээгдэхүүн авдаггүй штэ. Тэгэхээр чанартай дуугаал тэр оюун ухаантай хүмүүс суу бэлэгтэй хүмүүсээс л олж шүүрдэж авахыг л хичээдэг л энэ зам маань бас их шалтгаалаад тах шиг байгаа. Онцгой гоё тембертэй. Тэрний хоолойны өнгө хүн болгон одоо зарим хүнийг маш гоё дуулсан ч гэсэн 3-аас илүү дууг нь сонсоход бас хэцүү болоо явцдаг штэ. Өрмөц одоо мундаг хоолойтой байсан ч гэсэн. Түүний дууг бол 10-аар нь 20-оор нь ингээд хитэн цагаар сонссон ч хүний чихийг ингэж ядраахгүй маш гоё сонсголонтой тембертэй юм баг. Төрөлхийн. Одоо тантай маш олон уран бүтээл бас хамтарч хийсэн таны олон дууны аялгауг хийсэн профессор найз маань бас тэгжсэн. Манай Жавхлан бол маш гоё ийм ажиллагаа сайтай дуучин. Зарим дуучид одоо ингээл дууга бичүүлээл гараа явчихдаг. За болоо гэл хайчдаг гэж байгаа байхгүй. Жавхлан бол бичүүлчихэл хэд дахин ингээл хэдэн цаг бичүүлчихэл гарч явал маргааш нь дахиад нэг засъя гэж ороод ирдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэл ингээл нэг тэр уран бүтээлээрээ хичнээн хоног амьдраад, амьсгалаад, бодоод тэгж байгаа л дахиад засварууд хийгээл тийм ээ ингээл маш их ажиллаж одоо уран бүтээлээ гаргадаг тийм гоё дуучин штэ гэж манай бүжи магтчихсэн юм. Тэр хугацаанд яадаг вэ гэхээр би их олон хүнд сонсгодог. Одоо нэг цэвэрлэгч ихч байна уу? Эсвэл нэг таарсан хамаатныхаа хүнд байна уу? Эсвэл нэг дүүдээч байна уу? Санаанд гүнгээ тавиад орхичин. Тэр хүмүүсийн чинь ингээд сэтгэлдлийг сонсдог байхгүй төрүүлээд. Тэгэнгүүт энэ чинь ийм юм биш үү? Гэт нэг хүн хэлнэ. Дараагийн хүн наадах чинь нэг л буухгүй байна гэл ингэн. Тэг яг эндээс ингээд цоглуул энэ үг нь ямар сони юм бэ гэдэг ч юм уу. Тэг
Тэгээ энийг бүгдийг ингээл яг тэр хугацаанд дотор чи ингээл яруу найрагчтайгаа хөгжмийн зохиолчтойгоо ярьж байгаа л ингээл өөрчлөөд идэг байхгүй. Хөгжим бил болохгүй байна гэж жишээлбэл нэг хүн хэлэхдээ одоо нэрэж тийм юм уу гээл те ингээл тэр бүгдээрээ хэлцүүл буруугүй гэдэг зарчмал миний дуун дээр явдаг учраас л миний дуу бас хүмүүст их хүрэх шалтгаан болоод идэм болов гэж боддог. Тэг үндсэндээ бол чанартай юм. Маш бүтээлч ажиллагаа хийдэг байх нь шүү дээ. Хүмүүст одоо энэ өргөн олон монголчуудаа хамаг монголчуудаа сайн л юм сэтгэлээсээ л барья л та тий. Сэтгэлээсээ л барь хичнээн сэтгэлээсээ хандаж чадна уу тэр хүмүүсийнхээ хайрыг л эрг буцаагаал аав шүү дээ тий. Юу тарина түүнийгээ хураа гэдэг үстэй тий. Тэрийг л манай профессор хэлсэн байна. Одоо миний бас их олон гарны хэлж ажиллаж исэн залуучууд дотроос онцгой. Одоо их төрмөл гэх юм уу? Жавхлан найзтайгаа бол өнөөдөр хүртэл ингээд олон цаг хугацааг туулсан байна. Тэгээд одоо манай нутагчин авиас гэж тэмцээн болдог гэсэн. Тэр авиас тэмцээн дээр л одоо анх хэдэн биенээ харцгааж ингэж л 10 жилийн хүүхдүүд байхасаа л өнөөдөр хүртэл одоо ингэж нөхөрлөж явцгааж байна. Тэгээд жавхлантайгаа дуу хийгээд ингээд явхад бол би бас баярлаж гэдэг юм уу, нэг бас донгэрч гэдэг юм уу, хөөрч явсан цаг үед бол битэр зөндөө. Асар олон дуунууд одоо битэрийн дундаас бас төрөн гарсан байна. Тэгээ мэдээж бол одоо хүний дуунд дурлаж, дууг шүтэж, биширч ингэж явна гэдэг бол ялангуяа одоо миний хувьд бол бас энэ уран бүтээл хийж явахын цаг үеийн бас нэг том төвчэн бол манай жавхлан гэж би ойлгож байна. Жишээлбэл одоо буурал даргын нутаг гэдэг дууны хоолоонд ингээд орж яхад баг өдөр нэг цаг үед анх ороод тэгээд оройны 11 цаг болж их за одоо болсон байхаа гэл ингээд тэгээд би гараад ирэхэд энэ цаг үед одоо ийм сайхан дуучтантай хамт амьдэрч энэ цаг үеийг одоо тодорхойлж яваа танд би мөргөө гэдэг босч би тонгоож исэн. Яагаад гэвэл үнэхээр одоо бас биширмээр дууга яаж дуулдгийг, тэр яаж мэдэрдгийг, яаж хүмүүст бас үлгэр дуурайл болдгийг бол харуулж чаддаг ч хүн гэж одоо би бодож явдаг. За хамгийн том одоо үүсвэр өгөгдөл маань одоо миний дууг сонсоод яагаад хүмүүс уйлаад байна гэж. Тэгэхээр бас манай нэг удам гарал үүсэлт нэг юм хүн татах чадвар байна. Яагаад ч юм ингээд нэг би одоо манай найзууд ингээд ярьдаг байхгүй. Чи ингээд тайзан дээр гараад ингээд цогсглоороо зэрэг шал өөр хүн болчдөг. Тэгэхээр нэг надад нэг ингээд нэг өөр хүн болчиход байгаа ч юм шиг нэг юм одоо магадгүй тийм сэтгэл төрж исэн үе нэг зөндөө байдаг. Хүнд ууралцсан ч юм уу гомдсон үедээ ингээ гарахлаар зэрэг яг тэр зүйл ингээ хөдөлдөггүй. Тэгэхээр нэг ийм надад нэг өгсөн нэг ийм өгөгдөл байна. За энийг манай аав юу гэж ярьдаг байсан юм бэ гэхээр манай аавыг их барьж авсан эмээ маш их одоо айхтар дуучин хүн байсан. Одоо энэ хүрээнд маш их өргөдөж хошуу нутгаар найр наадмаар их өргөдөж дуулагддаг. Тэгээд ингээд их гуйлах дуртай. Тэгээ хаа нэг ингэж их чимэг болж дуулж өгдөг. Тэгээ ингээд зарим хүмүүс ингээд одоо найр наадам боёрон тэгэхээр зэрэг ирээсээ ингээд их одоо ингээд завгүй энэ төр гэдэг хэлээд очдоггүй тийм их цензуртэй хүн байсан юм байна л да. Тэгээ зарим хүмүүс бүр ингээд гуугаад уяан дээр ингээд тэмээ хүртэл авчирж уяад бүр ингээд тухайн үедээ бол тэмээгээр дуулна гэдэг чинь амар байгаа шүү дээ. Бас ханштай дуучин байсан байгаа байхгүй. Тэгээд тэр хүн ингээд гэртээ дуулахад тэр ингээд тогоон ингээд жингинээд. Тэгээ найранд ирсэн хүмүүс тэр хүний одоо манай тэр эмээгийн одоо тэр манай өндөр эмээх нь шүү дээ. Тэр эмээгийн дууг сонссон хүмүүс ер нь уйлахгүй хүн байдаггүй байсан гэлээ. Тэгж их уяраадаг. Тэгж одоо тэр одоо магадгүй энээс ингэж нэг сэтгэлээс гарч байгаа тэр сэтгэлийн аялга ихтэй л хүмүүс юм шиг байна. Тэгээд тэр нь миний хүүдэл ирж үдээ гэж л манай аав хэлдэг байсан. Тэгээд тэр эмээгээ бол би их дурсах дуртай. Сүүлийн үед судалж байгаа шүү тэр хүнийг. Хүрээнд ямар хүнд өргөдөж их л том одоо төрийн наадамд өргөддөг байсан л тийм хүн байсан гинлээ. Хүний амьдрал ер нь алдаа оноотой л байдаг шүү дээ, тийм ээ. Алдаал оноол тэндээсээ сураал, суралцаал, тийм ээ. Тэгээл дахиж алдаал, дахиад ийм биш юм байна ч гэдэг юм уу.
Тэгээд энэ бүхнийг ер нь шингээсэн их таны сайхан уран бүтээл гэдэг л да. Миний их дуртай амьдрал гэдэг сайхан дуртай. Тэг аялгауч сайхан тэр үг болвол амьдрал миний хөө те. Үнэхээр гайхалтай одоо сонсоход л үнэхээр анцах чигтдэг тийм сайхан дуу л да. Тэр бүтээлтэй учрын залгасан түүхээс ярил. Энэ найданжаа бах урлагийн гавьяас зүтгэлтэн энэ сайхан ах маань аялгауг нь оруулаад яруу найрагчдаа соёмб дүү маань хийсэн. За одоо тэгээд энэ одоо амьдрал гэж жүжиг дээр их амилсан юм байна. Тэгээ энэ дуу гараад их удаагүй байхад бол одоо амьдрал жүжигийг хийж байгаа уран бүтээлч нар бид бүхэнд одоо санал тавиад одоо бидний бас найз нөхдүүдэлтэй ингээд санал тавиад энэ манай жүжигийн дуу болгоё гэд. Тэгээ энэ дуу маань бүр өшөө илүү их амилж явсан байна. Тэгээд миний 150 гаруй дуунууд дотроос хүмүүс хамгийн их энэ дуугаа дуулаач гэж хэлдэг дууны тулгуур 20 дууны нэг шүү. Читэн ирэхлсэн хүсээд ирэхгүй тавилгамаа хүний дэт явсан гээ бүдгийн жолоо татсан гээ амьдрал минь чи Тэр үг бол үнэхээр гайхалтай. Манай Соёмбо их гоё бичсэн байлээ л дээ тий. Үнэхээр яг тэр алдаатай оноотой амьдралын тий. Тий яг Соёмбыг тэгэд юм бүтгэхтэй юм их сонин. Одоо найданж авах ч гэсэн хийж байгаа тэр юм чи ингээл зүгээр ингээд нэг тийм хүн чинь нэг ингэж бясалгаж ингэж тэр чин цаанаасаа нэг өгөтлөөрөө л паркел ороод ирдэг юм шиг байна. За тэгэл Соёмбыг ингээд бичиж байгааг харахад яг л ингээл аялгаунд бид нар ингээл дуушлахын газар байж байгаа шүү дээ. Тэгтэл ерөөсөө ингээл яг миний нүдэн дээр бичиж байгааг л би харж ирсэн. Тэгэхэд чи ингээд юм ингээд нэг хүмүүст очих ёстой юм гэдэг бол их хичээж биш санаандгүй очдөг юм байна гэдгийг би энэ амьдрал дуун дээр харж ирсэн. Тэгээд их хүмүүс чи янз юм л дээ энэ тийм. Алийг ялгах хэрэг байхгүй. Бүгдийг л одоо сайхан ялгалгүй хөндлөхөөс өөр арга байхгүй. Зүгээр нэг хөдөө малын бэлчээр дээр дуулж байгаа залуугийн дуу ингээд дэлхийгээр түгж шít тийм биз дээ. Одоо ингээд алсад суугаа ээж гээл. Эн чинь зүгээр л манай тэр төгсөж байгаа л гэж ах чинь багштайгаа хөдөө явж байгаа л үйл хараал багш нь бичсэн 8 дугаар ангийн хүүхэд аялгауг нь хийцэл дуу шүү дээ. Тэгээ одоо дэлхийн 60 70 80 оронд ингээд өөрсдийнх нь их хэлээр дуулагдчих. Тий. Бүр хийх тулсан дуу шүү дээ тий. Сая би Вьетнамд очиход бол 110 сая Вьетнам бол яг бүгдээрээ мэдчихлээ. Би бүр ингээд хоолн гэр хүлээ авалтын газар бүр одоо тэрэгэн дотор жолоочоос нь хүртэл ингээд асуугаад ингээд бүгд мэдчихлээ. Хүлэгч харагдана хүүгийн тань сэтгэл гэгэлзэд байна хүний зэрэгтэй хүчин явна хүслийг тань нэмэгдээд яваад очно алсад Алсад суугаа ээж дууг ингээл сонсохоор ягаад чинь тийм чавлан гэдэг хүний бага нас нүдэнд төсөөлөгддөг шүү дээ. Нэг ингээл тээжигээ дурсаж байгаа тийм нэг юм нэг өрөвдмөр уйлмаар ч юм шиг тэр мэдрэмж төрдөг. Тий тэр одоо тавгсрын ах чи яг л одоо бид нар нэг нутаг хошуу залгаа яг л нэг довшорооны ийм хүн. Одоо төгсөж байгаа л ах чи бид хоёр нэг сургууль. Одоо л хавсрын багш чи одоо өөрөө тэнд одоо манай сургууль багшилж исэн юм хүн. Тэгэл
тэр яг л тэр амьдрал дотроос л одоо яг л тэр миний ээж харагдахаас яах вэ? Тэр чинь тэр хүмүүс тэнд байж байгаа юм чинь тий. Хүүхэд байхдаа хэр дэггүй хүүхдээсэн. Хүүгүүд л алсаа нэг дэггүй байдаг штэ тий. Тэр талаар бол яг нэг дундын л дундаж л. Явхаач манай чи 6 дугаар ангид орчихсон байхгүй. Тэгээд тэгэхэд чинь бол бас ер нь манай тэр хавийн хүүхдүүд чинь бас жоохон биерхүү интерметр байгаа шүү дээ. Тэгэж явхаа бол ороод нүдэлцээр байгаад л ер нь бол нэлээд өндөр төврэг аваач тавьчихсан байхгүй. Одоо атмануудын дотор. Тэгэж явхаа яагаад ч мэдэхгүй тэднэр дотроос ерөөсөө нэг хүнтэй найзлаагүй. Миний багын нэрийг Алга гэдэг. Тэгэл Алга гэдэл тэр хоёроо найзалцсан. Тэгээ бид төр салхаа билцсэн. Одоо манай анги дотроос хамгийн одоо дотн найз нь бит хоёр. Тэгэд намайг тэднээс өмөөрнө. Над дээр дэрлэгсэн хүмүүстэй явхаа урталт орж үзнэ. Тэгэл ч нүүдэлсэж өгнө. Багасаа ч үдээ хүртэл одоо намайг өмөөрч явж. Тэгээ одоо ч хэлээ гэсэн одоо урмын үгээр тасралтыг одоо хайрлж явж байгаа. Найзтай одоо бас баярлж явдаг шүү. Тэгээ хизээ нэгэн цагт найзгаа одоо өвгөн болцсон үед найз нь одоо цэргийн дарга болцсон юм чинь. Найзгаа бас ганцтай өмөөрөх юм байвал өмөөрнөө гэж. Эмээгийн хайртай хүүхдээсэн үү? Тий. Одоо манай аав ээж чинь нөгөө социализмын үеийн маш өндөр том аймгийн сэхэтэнгүүд. Тэгээд цаг наргүй ажиллана. Тэгэл би чинь имээр үгээл шидэгдэн шүү дээ тий. Ах эгч нар чинь бол ингээд 10 жилээ бараг төгсөөд дээд сургуулийн дээр аваад явах чиглэл рүүгээ хандсан. Гэтэл тэгэл би чинь бол тэгэл имээдээ л туслана. Имээтэйг айл хамт байж, имээтэйг айл өдрийг өнгөрөөн, имээдээ ус түлээг нь аргал хомоолын дөхүүлнэ. Имээгийнхээ сургаалыг өдөр болгон сонсно. Тэгэл имээгийнхээ хамгийн л дотнд хамгийн л ойрхон хайртай хүн байлаа шүү дээ. Тэгэхээр жавхлан гэдэг хүнийг төлөвшүүлэхэд имээгийн сургаал их нөлөөлсөн байх нь тий. Тэгээд тэр чин тухайн үедээ бол нэг тийм хүн авдгүй юм байна. Тэгэл янз бүрийн энэ амьдралын жаргал зовлон бүх юмыг үзээл, туулаал, өөрөө амтлаал. Тэгэл эрхлэр чинь л ботогддөг юм байна. Тэгэл нэг 25 настайгаас л эхэлж ботогдсон та. Баг байхад нэрээ ингэж хэлж ийсэн шүү дээ. Тэгж хэлж ийсэн шүү дээ. Энэ чи ийм учиртай юм байна. Таны ээж аав таныг багад одоо юу гэж зөвлөдөг байв, юу зааж сургадаг байв, хамгийн их одоо ингээд бодоход сэтгэлд ойрхон үлдсэн тэр үг чихэнд сонсогдож идэг те алхам тутамд бодогдож идэг тэр үг ямар үг байдаг вэ? Манай олонтойгоо яваараа л гэсэн. Чамд маш сайхан түүхээ үлдээлээ. Чамд эд баялаг үлдээсэнгүү. Өвгд эцсийг чинь одоо хариун цагаан түүхийг үлдээлээ. Шаазгаа шугуу шиг одоо алаг хорвоо шүү дээ. Түүнээс биш зөвхөн хум шугуу шиг цагаан биш. Хар хэрэг шиг хар хорвоо биш шүү. Энд чинь алаг хорвоо. Тэгээс сүүлд би энийг ингээд ямар учиртай үг юм болоо гэд судлаад ингэсэн чинь бид нар ямар орчлон дээр байна вэ гэхээр төгс бус зовлонт, төгс бус жаргаланд энэ хорвоо орчлон дээр байгаа байхгүй. Тэгэхээр энэ алаг одоо сайн муугл дийслүүлээд жаргал зовлон хослуулаад энэ хорвоог туулж энэ дунд одоо Монгол Батрангуй түүхийг л бүтээх ёстой болж таарна. Ер нь бол явхаа чинь бас яг нэг юм хүний нэг юм эртээ нэг онгирдаг, дэвэрдэг яг ийм насан дээр нь ижи аав ер нь өнгөрчихсөн байхгүй юу? Ойр орхон яг бисээ дуудаж байгаа юм шиг өнгөрчихсөн. Тэр бол одоо явхаад ер нь нэлийн том хүнд цохилт болсон. Нөгөө дуун дээр нь үдэг шүү дээ. Үнсээ дугтах, ээж минь нөгөөч үнэлцээ тоцох нутаг минь цэнхэрднэ гэдэг шиг явхлаа яг тэн дээрээс л би явхаг ерөөсөө одоо миний ээж аав маань бол ерөөсөө энэ уул ус хайрхад энэ нуур ус энэ ард түмэн гэдэг их том ухаарлыг авсан болов гэж боддог шин. Тэр нь ихэнх бүтээлүүдийн сонсоход бас энэ нэлийн үнэртэн дээ.
Саяхаас хэдүүлээ байлээ? Тавуулаа. Хэдтгэн вэ? Би дөрөвт. Доороо нэг эмэгтэй дүүтэй. Хоёр том ах эгч хоёр Увс аймагт байна. Хоёр эгчийн маань одоо доотлын 3 дахь одоо манай 3 дахь нь миний дээд тал нь болохоор одоо Улаанбаатар хоттой. За манай дүү болохоор Улаанбаатар хоттой. Гарын тавруу шиг юм бэ тий? Ер нь гарын тавруу шиг. Тэгээд их та манайхан чинь тэгээд бие их даацгаацсан. Тийм болсоод. Одоо нэгэндээ ингээд нэг ахаа хичээ хайртай шүү гэд нэг хэлж чаддгүй нэг тийм л хэмжээний дотроо хайрлаа л ингээд яваад идэх тийм усуд байдаг шүү дээ. Нэг дөрөг бол химоц одоо юу сэтгэл хөдлөл өндөртэй. Тий нэг айхтар тийм бас нэг тийм шудрах хөөрхийтэй. Шудрах одоо манай ялангуяа ихч бол айхтар одоо яг манай аавыг дуурайсан. Надад нэг цухалцаал гэдэг юм чи манай ихчд бол 100% байгаа шүү дээ. Айхтар. Тэгээ манайхан чи нэг тийм шудрах тийм усуд. Манай аав ээж бол их сайхан хүмүүж өссөн бид нарыг. Тий. Таны одоо алтан партнерыг бол яхаарахгүй Монгол Улсын гавьяач жүжигчин Баясгалан тий. За тэгээд оюутан багасаа л хамтарч маш олон сайхан уран бүтээл хийсэн. Одоос дурсахгүй байх ял аргагүй юм да тийм ээ. Маш ирч хүчтэй хөдөлмөрч айхтар хүнштэй. Манай Баясаа бол манай ангийнхан ялангуяа ингээл их тийм цаваа цойлгон. Яагаад ч юм манай анги болоод ч тэгдэм юм уу? Их цаваа цойлгон хүмүүс тал талаас орж ирсэн. Тэрэн дотор бол толгой зөгч ийсэн. Ёстой үнэхээр ирч хүчтэй. Тэгээд байсан хүний чинь нэг Баясгалан байхгүй. Ер нь хамтран дуулна гэдэг айгу тийм нөмөртөө төгшгтэй байдаг л да. Дуулсан дуун дээрээ нэгдүгээр сайн ажилтдаг, хоёрдугаар гэх юм бидний хоолойны бит хоёрын хоолойны тембер их сайн тохирдог болохоор бүх юмараа нэгдэж чаддаг. Бит хоёрын нэрний утга учирч хүртэл айгу сонио. Тий. Жавхлан Баясгалан. Дүгүрсүрэн Баясгалан хоёр байж болно шүү дээ. Тий. Эсвэл сүглэгмаа Жавхлан хоёр байж болно шүү дээ. Жавхлан Баясгалан. Цаанаасаа ингээд нэг юм шооны эвлүүлж байгаа шиг тий. Жавхлан Баясгалан гээ явахаар нөгөө арт түмэн анханасаа бидрийг их өхөөрцөн. Дүнгэж гарч ирэнгүүт маш их өхөөрдөж эхэлж хүлээж авсан. Тэгээд маш их хайрлсан. Одоо дээрэс нь бит хоёр бол арт түмнэрээ маш их өрөөгдсөн хүмүүс аахгүй. Тэгээд тэр түмэн авьяастай хүүхдүүд дотроос чинь тэр дуунуудыг тийм биз дээ. Арай өөр хоёр хүн дуулж яага болохгүй байсан. Тийм чинь бас ингээл нэг цаанаас тэгээ би 1 жил 10 жилээ төгсөөд 1 жил өнжиж байгаа. Хэрвээ соёл урлагийн их сургуулийн хуваар ирээд Увс аймагт ирээд би орцсон бол энэ ангийнхаа уртлын анги нь болчих. Тэг ин. Сонирн байгааз. Тийм. Одоо би жишээлх юм бол 4-р ангидаа суусан бол Жавхлантай нэг анги болохгүй. 3-5 руу өсөрцөн учраас нэг хэсэг бидний чинь өсөргөжсэн шүү дээ. Тэгээ би энийг их гайхт гэдэг. Энэ бас л нэг зураас байж тэл гэж. Одоо нэг ангийн хоёр хүүхдээ л гэхэд яг хамтарч дуулах тийм саналыг бие биендээ тавьсан юм эсвэл ямар нэгэн хүн сонгосон юм уу юу? Ярьж байгаа л бид нар яг нэг мэтгэл одоо мөн хөргөчтэй хоёлаг бичүүлэх дээрээ л тулцсан юм чинь. Одоо бидний дуулаачийн тэр програмд орж ирж ирсэн дуу байхгүй. Тэгээд багш маань надаа би төвлөрдөр хорийн тоглоо сурцсан байсан юм. Тэгээд төвлөрдөр хорийн тоглохоор манай ангийнхан дуулдаг. Тэгж явж байгаа л тэр дотроос яагаад ч юм яг амар тийм төлөвлөж итэр дуулыг хийгүү байжсэн. Нэг мэтгэд л дуулаад бичүүлээл тэгэл тэр дуу маань одоо хүнд хүрсэн байсан. Тэгэл тэр чинь төмөр шатж байгаа юм шиг л яваад өгсөн байхгүй юу? Тэгээд бас энэ дүэт дуулна гэдэг чинь өөрөө бас нэг хоёр хүний хоолойны өнгө тембер нийлэх те. Бас нийлэхгүй байвал бас гэсэн. Тийм шүү дээ. Тембер нийлэхгүй бол тэгэл хүнд хүрэхгүй шүү дээ тий. Тэгээд бусад өөр дуучтай ингээд дуулахад нэг ливгүй болж мэдгэдэд идэх байхгүй. Баясаа бит өөрийнхыг болохоор ерөөсөө яг л нэг ингээл нэг шоу эвлүүлж байгаа юм шиг. Тэгж яваад идэх тал биш шүү. Тэгээд яг хоолойны тэр гарч байгаа өнгөний тэр талын юмнууд бол бас их нийлэмжтэй. Тий. Одоо нэг дүг сонсоход хоёр хүн дуулж байгаа юм шиг мөртлөө нэг хүн шиг хүргэж чаддаг. Тэрийгээрээ одоо бит хоёр бас энэ сайн явсан гэж бодд юм. Açamağa
Мөнхрөгчтэй хуулиагаас хойш дараагийн уран бүтээлүүдийг дандаа жавхлан ирэл хийлж олдог байсан. За энэ битүүрт их гоё болох юм байна. Энийг ингээ хийчи, энийг хөгжмийг энийгээр хийлгэчи, энэ FM дээр ч юм уу, энэ радио дээр ч юм ингээ бичүүлчи, ингээд цацчи гэх тээ. Уран бүтээлийн ирэл хийл одоо тэр нэг юмыг олж харахтаа бол их алсын хараатай. Бусдаас илүү болоод харцдаг. Тийм л өгдөөс. Өмнө нь одоо бие даасан тоглолт гэдэг юм баг байдгүй байлаа шүү дээ. Аймгийн төвөд ч гэсэн хөгжим техник багтай. Тэгээд өөрөө яг ингээд тоглож олсон одоо уран бүтээлийнхээ бүх мөнгөөрөө хөгжим өсгөгч аваад тэгээ 8-гуудаар чинь тойрч явж исэн. Уран бүтээлтэй бол ерөөсө 100% яг сэтгэл ханамжтай болтлон ажиллаж иж тэгжээж ард нь гарч дуусгадаг. Тэгжээж за одоо цацъя. За одоо ингээ гэж тэр шийдвэрээ гаргадаг. Тэр тал дээрээ бол ер нь Монголдо бол ер нь уран бүтээл дээрээ сайн ажиллаж тулж ажилтдаг дээрээ номер 1 л гэж хэлнэ тэ. Цагийн айсаар бодолмэнсэ цаанаа нүдмэстэй эчминдээ. Сайхан доо тий. Ер нь та нутаг усаа нэг сайхан Монгол орноо магтуул юу гэж хэлэх вэ? Надаас нэг хүн асууж ирсэн. Одоо нэг жаахан тийм нутгархуу маягийн юм асууж ирсэн. Тэгээд би тэр хүнд хэлж ирсэн байхгүй юу. Энэ цэнхэр гарыг тэрчгээрээ гоё. А тэрэн дундаа хамаг Монгол хамгийн гоё. А бүр цаашлаа төрсөн нутаг бүр гоё. Унсан бүр гоё. Тэгэхээр бүгдийг энэ цэнхэр гарыг цээж дотор багтааж тий. Нэг гэж эхэлж байсан те 2011 оноос эхэлсэн баг те. Ер нь эхлүүлэх болсон гол шалтгаан гол одоо санаа яаж гарч ирсэн юм? Энэ санаа бол нөгөө өвгдээцийн шаштар дотроос гарч ирсэн байна.
2012 онд болоход мөнх хөх тэнгэрийн цаг эхэлнэ. Мөнх хөх тэнгэрийн цагаас одоо ерөөлийн 9 жил 21 он хооронд монголчуудын оюун санаас ирж эхэлнэ. 21-ээс 20 одоо 5 оны хооронд одоо нарт дэлхийн цээжин дээр Хөх Азийн илгэн дээр анчин нүүдэлчин баатрууд хөх толовт монголчуудын тэнгэрийн улс нарт дэлхийн цээжин дээр одоо тодорно гэж. Тэгэхээр одоо энэ үед ганцхан хийх ажил байгаа. Одоо энэ өвгд эцсийн шаштар байл. Ганцхан хийх ажил байгаа. Энэ нь бол Монголынхоо өвгдийн ёс заншлыг л сэргээх. Тэ эхлээд халимаг туваа буряд өвөр Монгол одоо энэ төв Монгол гэсэн алангуу ихийн 5 сумны сургаалаар хамаг монголчууд одоо буцаж энэ мянганд эвлэлтэн нэгдэх ёстой. Одоо гал голомт, ёс заншил, соёл урлаг, соёлын одоо бүх одоо үлдсэн өвөө ингэж хоорондоо солилцох ёстой гэдэг утгаар анх санаачлагдаж хийгдэж эхэлсэн. Тэгээ Монгол улсын алтан соёмны орой дээр гал бай. Тэгсэн мөртөл манай өвгдөөс яагаад нар сарыг доод талд нь хийв? Нар сар хоёр чинь галын уганд дэвтэлт байх хэрэгтэй шүү дээ. Уганд бодоод үзэхээр тэгэхээр тэр энэ гал гэдэг юмд энэ их учир байна. Дэлхийн цөмчөөрөө гал байна. Тэгээ монголчууд үг яриандаа бол үлгэр домог эхлэхдээ нүүрэндээ галтаа нүдэндээ цогтоо хөөчи хэрэг зориг хаана вэ? Хит нутаг айл вэ гэж. Үлгэр домог хүртэл ингэж эхэлж байна. Ус одоо гал халуун хайраараа учирлаа гэдэг болохоос ш. Усан өсөн хайраараа учирлаа гэдэг байна. Тэгэхээр энэ сэтгэл дотор байгаа энэ галыг асааж чадсан цагт болоод Монгол бол дийлддэггүй байна гэсэн маш том гүн ухаан. Тийм учраас хамаг Монгол төсөл бол галаар ариусгах. Одоо энэ галчин бол ариусгах чанартай. Ингээд бүх улсуудаар яваад гал бадраагаад ёс заншил одоо бүх хүмүүстэйгээ уулзаад ингээд энэний үр дүн бол маш гарсан. Одоо тэгээд хамаг Монгол 2 болж байгаа маань хүрээгээ маш одоо бүр дэлхийд даяар тэлж байгаа юм байна. Одоо тэгээд магадгүй хамаг Монгол 3 болвол 1 2-ын 3-а гэдэг шүү дээ тийм ээ. Ийм л зүйл байгаа юм. Зүгээр нэгдүгээр төсөл дээр бол гарсан үр дүн бол одоо манай энэ Монгол төв Монгол дотор маань одоо бурайд дуу маш их явдаг болж эхэллээ. Халимаг дуу гэх сонсдог болж эхэллээ. Өвөр Монгол. Тийм өвөр Монголын дуу одоо маш олон дуунууд орж ирж байна шүү дээ. Тэгэхээр ер нь энэ соёлын харилцаа маш их өндөр орж ирсэн. Одоо манай морь жишээлбэл ингээд энэ олон зуун жилийн турш давж ярьсан гэдэг нэг яриа байдаг шүү. Тий. Давж ярьсан одоо ингээд одоо нөгөө цус сэлгэлт солилцоо багассан гэдэг ийм бас нэг яриа бас байдаг шүү. Яг тэрэн шиг манай энэ соёл урлаг хүртэл бас ингээд ерөнхийдөө ингээд давжаараад, хомигдаад, дууны аялгау хүртэл ингээд тэгээ нөгөө халимгуудаас очоод за та нарт ямар дуу дуулдгийг, та нарын өвгөд төгшөд ямар дууг өвлүүлж үлдээсэй гэдэг. Үндсэндээ бол одоо манай их Монгол улсын тэр хүчрхэг байсан үедээ одоо таслаад аваад үлдсэн тэр соёлын өвөдөө буцааж энэ мянгад соёлцож байна гэсэн. Одоо ингээд энээс цаашаа соёл урлаг. За тэгээ соёлын одоо энэ үнэт олдуур бийт өвөд. За ингээд цаашаа эдийн засгийн харилцаа. За ингээд хил усны харилцаа. Ингээд одоо мах цусны те одоо ингээд цаашаа ингээд маш олон төрлийн ингээд харилцаа, ахуйн харилцаа. Ингээд ийм харилцаанууд ингээд үүсгээд ирэх юм бол одоо нарт дэлхийн цээжин дээр одоо манай Монгол шиг ийм сайхан соёлтой, хаадын түүхтэй ийм улс үндэстэн бол энэ торгоо дээр байхгүй шүү дээ, тий. Соёлын яамны хийгээгүй ажлыг ч юм уу те жавхлан хийцсэн шүү дээ. Ерхий сайдын хийгээгүй ажлыг хийцсэн шүү дээ. Хамаг Монголыг нэгтгэж чадсан шүү дээ. Энэ бол маш том гавьяа. Энэ хойч үе бүр үгээр ч одоо үнэлэхээ аргагүй те. Маш том гавьяа шүү. Хамаг Монгол гэж байдгийг, халимаг туваа гэж байдгийг бид нар тэр жавхлангийн хийсэн хамаг Монгол ус л мэдсэн шүү. Тэнд байгаа хамаг монголчууд ч гэсэн тэгж гоё нэгдэж чадсан шүү. Хин чадсан, жавхлан л чадсан шүү. Энд бид нар үргэлж баярлж явах хэрэгтэй. Залуу насаа ерөөсөө энд зориулсан шүү дээ. Миний одоо харж байгаагаар одоо бид нар танилцаад 25 жил болж байна. Тэгэхээр тэр уран бүтээлийн туршид олсон орлого одоо юу гэдгийг те олохын хувьд сайн олсон.
тэр бүгдээ буцаагаад яг энэ хамаг Монголдо зориулж байгаа юм баггүй. Тэ нөгөө эзэн бог Чингис хааны минь алаг махны тасархай алтан эсний хилтерхий болсон хамаг Монгол ахын дүүсээ үнэхээр нэгтгэж чадсан Жавхлан чамд бас баяр хүргье. Их нутгийнхаа тухай, их түүхийнхээ тухай, тэ өвгдийнхээ шаштрын тухай жинхэнэ одоо нэг суцсан ингэж цохилж идэг. Тэ зүрхэнд ингэж болиглж идэг, тархин ажиллаж идэг ийм залбуултаа миний нээз. Өөрөө Монгол гэртээ жинхэнэ одоо яг цэвэр ариун тэр агаарыг амьсгалж, жинхэнэ Монголын тэр одоо тэр нөгөө хоньны толгой ширэг эзэнд хичнээн дуртай билээ миний нээз. Тэ тэрс актаа сүтээ цанд хичнээн дуртай билээ. Копи бидлов Жавхлан гуугаа сууж байгааг мэдэх хараагүй. Тэгэхээр тийм ахуйнтай ойрхон хүн өөрөө эх орны тухай, Монголын тухай бодож чаддаг байх нь л том бодож чаддаг байх. Тийм болохоор бүтээлийг яг тэр одоо үндснийхээ хэмжээний тэр жижиг ахуйн дээрээсээ бодож дуулдаг болохоор Жавхлангийн дуу болгон, хэлсэн үг болгон, яриа болгон, үлгэрэл болгон Монголын ард түмэнд очдсон болов уу гэж ингэж боддог шүү дээ найзгаа. Эхэндээ одоо хамаг Монгол төслийг ингээл анхал санаачилж яхад л одоо хүмүүс чинь намайг галз урчиж барьчих. Монгол дээл өмсөл одоо өмслөө гэхтлийн Жавхлан чинь галз урчиж мэдрэл нь модчих. Энд чинь шин цаг ирсэн штэ. Дэлхий өөрчлөгдөж штэ тэргээл. Одоо эргээд харахад яг энэ зүйлийг чинь хүмүүс ухаарад эхэлсэн байгаа байхгүй. За одоо тэртээ одоо чимээг болцсон. Тий одоо ингээ заримдаа ингээл Улаанбаатар хот ч юм уу хаан чи ингээл би дээл өмсөл явж яхад чинь зарим хүмүүс ингээл шивэр авир гээл би ч бас мэдрэмжтэй шүү дээ анзаарч. Тэгэл ингээл нэг өгч явж иж гэдэг юм уу. Монгол дээл өмссөн гэд. Тэг яг үндсэндээ бол соёлтой хүн хэм байв гэхээр самуны Жавхлан байсан байхгүй. Эргээд одоо энэ цагаар ингээ харахаа. 1945 он гэдэг байх шүү. Одоо Монголыг тусгаар тогтнуулах нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэж авахд нэгдсэн үндэсний байгууллагаас төлөөлөгч ирж Монголыг харсан юм гэлээ. За. Тэгэхэд бол 45 онд бүгд Монгол дээлтэйг байсан байхгүй. Тэгсэн чинь өө эн чинь Оросч биш, Хятадч биш. Эн чинь Чингисийн удан байна. Эн чинь тусгаар тогтнох ёстой байна гэж Монгол дээлнээс болж манай өнөөдрийн тусгаар тогтнолын нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэгдэх тэр шалтгаан Монгол дээлнээс болсон байдаг. Тэгэхээр зэрэг та өөрөө дотроо монголчин буцалж байгаа бол гаднаа монгол байгаа чи гэдэг энэ санааг л биелээ. Монгол дээлийн энтлийн өврөөр ороод эн чинь хүн баруун гараараа энерги авдаг. Энэ өвөр дээр чи ирээд эн чинь битүү байгааз. Энэ энерги чи энэ дээрээ хуралдаад ингэж иргэдэг, дахас иргэдэг. Тийм учраас одоо Монголын өвд эцсийн оюун одоо тэр илч энерги чинь маш хүчтэй байсан учраас одоо дэлхийн одоо эзэнт гүрнийг байгуулж чадчихжээ. Тэгэхээр энэ өмсгөл хувцсаа бид бүхэн бол оройдоо дээд залах хэвээр. Одоо энэ 10 жилийн хүүхдүүдийн сургуульд оюун шидүүл сурах хэвээр. Яг тэр Япончууд ч билээхэн жишээ байж шít. Тэгж оюулд сургаж иж энэ бүхэл бүтэн үеийг бэлдээд бид нар маш сайхан одоо Монгол гэсэн үндэсрхэг тэр үеийг бий болгох хэвээр. Тийм Монголыг бий болгох хэвээр гэж би боддог. Монгол гэж ухаалмаарваа Тэнгэрийн монголчууд угаануулчмаа дэлхий чи хараа эзэн Чингисийн монгол нэгдэн уулчмаа дуучин хүн. Тэгээд одоо энэ үзэл санааны зүйл рүү ингээ орох болсон шалтгаан юу вэ? Нэг өсөндөө улс төрд орох болсон шалтгаан юу юм бэ? Тэгэхээр одоо Жавхлан гэж хүн дуугаараа ингээ 150 60 70 дуу ингээд аль захаас нь ч дуулахад
бүх хүмүүс мэдж байна. Би өөрийнхөө ажлыг сайн хийж байна. Самандын жавхлаа өнөөдөр хамаг Монгол даяар бүхэн яваад очиход таньж байна намайг. Энэ надад бол хангалттай гэж үзэж байгаа. Тэгэхээр би өөрийнхөө мэрэгжлээс илүү халимаар байна шүү дээ. Би дахиад энэ дууга 200 юм уу 250 болгох чадна. Би цаашаа ажиллавал би 300 дуу болгох чадна. Тэгэхээр одоо би ингээд дууныхаа сэдвүүдийг харж байгаа. Их орон аав ээж нутаг ус тэ ингээл энэ бүх сэдв байж байгаа. Дахиад би 170 дуун дээр дахиад яг адилхан сэдвтэй 170 дуу нэмээд яах юм. Тэгэхээр би миний тархинд за үлдсэн цаг хугацаагаа жавхлан юуны төлөө зориулах хэрэгтэй вэ? Жавхлаа чиний энэ амьдрсан зорилго чинь юу юм бэ? Чи тодорхойлоо чи яг ихэнхдээ юуны тухай амьдраад байгаа юм бэ гэж өөрийгөө тодорхойлоод би өөртөө ярилцж байгаа юм л та. Тэгэхээр зэрэг миний зорилго бол энэ зөвхөн дуу дуулах биш юм байна. Энэ Монголоо сайн сайхан болгоул миний зорилго юм байна. Тэгэхээр одоо үлдсэн цаг хугацааг би зөв зарах хэрэгтэй бол таарад. Зөв зарахын тулд би амьдралын зөв сайхан түүхийг бичгийн тулд жавхлан яах хэрэгтэй вэ гэхээр жавхлангийн түүх Монгол эх оронч үзлийн тухай явах хэрэгтэй болж таарад. Нөгөө малчин хүн нэг 1000 мэрэгчлээ байж Монгол хүн болдгийн инлээ гэж те. Монгол хүн байдгийн инлээ гэж. Тэрэн шиг жавхлан зөвхөн дуучин жавхлан биш 40 50 чадвал би нэг те 100 жавхлан нээчихье. Тэхийн болвол миний амьдралын энэ зөв түүх үлдэх юм байна. Би үндсэндээ бол цаг хугацаатай л уралдаж байгаа л миний би өөртөө өрсөлдөж байгаа л өрсөлдөө маань энэ үзэл санаа өнөөдрийн ус төрлөө хөтлөө явчихж байгаа. Одоо нэг ясантай эх орныхоо төлөө зүрхчин цохилоод орж байна л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэ. Энэ бол яг хуу иргэн бүр одоо эх орныхоо төлөө гэсэн тэр цохилох зүрхтэй байхыг нэг илэрхийлэн таныг гэж ойлгож байгаа, тийм. Ер нь бол та өнөөдрийн улс төрийн одоо хөгжил гэдэг юм уу төвшинг хэрхэн харж байгаа вэ? Тэг хичнээн ингээд юм хөгжиж гэн улс орн хөгжиж гэн гэдэг өөртөө залхуурахыг хөгжлөх юм уу? Өөртөө юмаа хийж чадахгүй байгааг хөгжлөх юм. Тэгээ ер нь явж одоо энэ хөгжил гэдэг чинь одоо улс нийтээр хөг ижил байхыг хэлж байна. Тэгээд ёстой нэг энэ Монгол тийм ээ Монголоороо урсж иж энэ амин гол маань ёстой монголоороо буцалж иж тэр хөг ижил болж иж бид нар өнөөдрийн яриад байгаа энэ хөгжил рүүг очно. Бүгд ингээл нутаг жалга нам эвсэл одоо энд тий дөрвд байд загчин бурайд хаалх боржгон дарахад ураахаагаараа талцаал байвал биднийг энэ асар их бодлого явдгийг би бас ингээд одоо энэ төрийн ордонд ороод ер нь би бол их мэдэрсэн. Тэгэхээр ер нь өөрийгөө эргээд дүгнэвэл хэр ажил хэрэгч гişүн, хэр эх оронч гişүн байж чадсан гэж би маш их ажил хэрэгч. Одоо өөрийнхөө хүчийг бол ёстой одоо өөртөө л бол 100% ажилласан гэж боддог. Тэгээ мэдээлэл хүргэхэд хэцүү юм байлээ. Тий, миний энэ мэдээлэл их дутуу болчихсон. Тэгээ одоо л сүүлд л миний их хурал дээр хэлж ирсэн үгнүүдийг хүмүүс мэдэрч явах жишээ. Тухайн үедээ л за явхлан ч хэлж дээ. Тухайн үедээ хүмүүс ямар өнцгөөс хардаг байсан бэхээр нэг дуучин залуул бас ингээл нэг санаандгүй нэг их хуралд гарчгаал тий. Ингээл яриад байна даа л гэж хүмүүс нэг тийм дуучин талаас нь хараад байдаг байсан юм шиг байна. Яг нэг сэтгэл талаас нь харсан бол тухайн үед яг тэр зүйлийг яг тухайн үедээ бүх тэр надтай байсан 75 хүн мэдрээд энэ чинь зөв юм яриад штэ гэд ухаардсан бол нөгөө жавхланг дагах гээд ингээд Монгол дээлийн өмсчүүл жавхланг дагчих гээд байгаа юм шиг бодогдоод байгаа байсан тэр нөгөө нэг юм оюуны хаалт хийгээд исэн баггүй энэ хүмүүс чинь. Тэгээд исэн болохоос биш яг тухайн үедээ хүлээгээд авцсан бол өнөөдрийн энэ далдаа завхрал гарахгүй байсан баггүй. Тийм учраас одоо ингээд миний ингээд ярьж байгаа зүйлүүд тэр хүмүүсийн тухайн үедээ хийж исэн хулгай илрээд ганцхан цор ганц хүний хэлжсэн үг нь дандаа батламж нотломж болоод яваад байгаа гэдэг л миний одоо ямар гишүүн байсны нотлогоо бол энэ юм болов гэж би хэлмээр байна. Тэгэхээр одоо Монгол орны байдал ямар байдалтай байна вэ гэхээр түүмэр шиг шатчих гээд байгаа юм шиг эсвэл уугчих гээд байгаа юм шиг тийм. Эсвэл бүр ингээд нуран болчих гээд байгаа юм шиг. Яг тэр сэтгэлийн галыг зөв тохируулж бадрааж чадах юм бол бид нар бол гарцыг бол яг олж харах юм байна л гэдэг. Өнөөгийн ер нь улс төрчдийн талаарх таны бодол. Тэн дунд байхад би нэг зүйлийг л олж харсан.
яг үнэн сэтгэлээсээ хүн муу юм уу биш юм уу гэдгийг л би бас хүн таньдаг болсон шүү. Тэгээ ялангуяа миний мэрэгжил бас их байгаад байна л да. Худлаагаасаа дуулж байгаа хүн чинь тийм хүний дуу хүрдэггүй байхгүй юу? Тэгэхээр зэрэг худлаа үг ярьж байгаа наан дүр хэсгээд байгаа багийн нэрийг чинь би бас хараад мэдрээд шүү дээ. Тэгэхээр яг тэр багийн нэрийг л ортуулмааргүй байгаа. Яг зөв үнэн сэтгэлээсээ үнэхээр нэг ста хичээгээд байгаа тэр ста галц оролцсон тэр залуучуудыг л өсгөөчүүдийг л аавын хүүхэд ээжийн охтуудыг л олж л энэ төрдөө залмаар байна. Тэгтээ бол энэ өнөөдөр ингээд шүүмжиллийг сонсоод хүмүүс зүхтаагаасаа илүү авдаг байгаасаа гэж би хүсдэг. Би яагаад гэвэл өөрийнхөө амьдрал дээр шүүмжилж байгаа хүнд маш дуртай. Монголын үг дээцийн үг ба шүү дээ. Инээсэн бүхэн нөхөр биш. Ууралсан бүхэн дайсан биш гэж. Тэгэхээр уурлаад шүүмжилж байгаа хүн л наалдаад байх тусам бидний нийгэм цэвэршээл байна. Пялдагадаал нөгөө сүнхийн барайл нөгөө ёстой долоогоол те гүүгээд байгаа нөхдүүдээ иргэн тойрноо байлгаад байгаа тэр даргал өөрөө сүрээд байна. Ерөөсөө л энэ сүрэл өнөөдрийн явж байгаа сүрэл бол яг энэ дээр л. Одоо тэр их Монгол улсын үе шиг те манжийн дарлалаас үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн хийгээд гарч ийсэн шиг одоо ёстой жинхэнэ одоо бүтээн байгуулалт хийгээд эх орноо босгож ийсэн шиг тэр өвгдээцийн үе шиг биднийг дурсахгүйгээр хараар дурсвал яах вэ? Бид нар хараар дурсагдвал яах вэ? Яг энээсээ айхгүй байна уу гэж би их боддоо шүү дээ. Энэ зүйл дээр бол их гоё ялгуун дөлгөөн олж харж энэ хүмүүс их байгаасаа тий. Ер нь над дээр нэг ингээд үзэгддэг үзэгдэл бол ялангуяа би ганц бие даагч байсан. Эдгээр энэ хүмүүсийн үсийн өргөйтэл үг хэлдэг байсан байхгүй. Даанч тэр маш их дарагдсан. Уг нь бол гүй энэ залууч нь ингээд штэ. Тэ. Ямархан сэтгэлээр тэр хүмүүсийн мэдэрсэн юм нь юу харагдаад байсан бэ гэхээр миний мэдэрсэн тухайд юу харагдаад байсан бэ гэхээр энэ залууг л дагчих байгаа юм шиг л санагдаад л ингээд л занаатгаасаа ингээд хол гэл ингээд яваад исэн юм шиг надад санагдаад байгаа байхгүй. Үгүй штэ. Их эзэн Чингис хаан чинь 9 өрлөгтэйгөө сууж яхад 3 настай хүүхэд ороод ирэхэд чамд юу бодогдож чинь гэж саналыг асууж исэн гэж байгаа штэ. Тэгжээж тэр их дэлхийн эзэнт хүрний шийдвэрийг гаргаж исэн байна штэ. Тэгэхээр тэр 3 настай хүүхэд битээ хэл те бүхэл бүтэн бараг 3 сургууль төгссөн те хамаг монголоор тойроод ирсэн 30 нас гарцсан самандын жавхланг сонсохгүй байсан нь л даанч дүлийн харамсалтай байсан даа л гэж би хэлмээр. Гэхдээ би гомддгүй юм уу? Тэгээ би энэ үгээрээ дамжуулж бас одоо бид нар өнгөрсөн цагийг ярьж байна тийм үү? Би энэ дээрээсээ эргүүлээд дахиад ирээдүйн цаг руу хувиргаж ярихад Монгол төмөн минь ээ, ах дүүс минь ээ те наадмын дараа намар болноо. Дахиад бидний амьдрал үргэлжилнэ. Тэгэхээр би 4 жил байсан хугацаанд одоо өөрийн чинь энэ асуултаар ташралдуулж юу хэлэх гээд байна вэхээр хүнээ таниач те би тэнд нэг 4-5 хүн заа нэг энэ хүмүүс дотор л нэг арай л нэг гайгүй нэг их орон гэсэн бодол харагдаж байна уу да гэсэн харсан болохоос би нэг 70 хүнийг бол тэгж хараагүй шүү. Тэгэхээр бид нар 70-ын таниаг байгааз. Дөнгөж 6-гийн таньж байна. Хэрвээ одоо 126 болчихлоо шүү. Тэгээ яах юм? Одоо 100-гийн танихгүй орвол яах юм? Чи дахиад энэ чөтгөрийн цаг чи яваад тахна шүү. Тэгэхээр зоосоор худалддаг тэр нөгөө миний ташуурддаг гэдгийг харж шоолохоос илүү хилээд байгаа үндсэн энэ оюун дотроо тэр юм аваач. Битгий мөнгөөр сонгуул өгөөд байгаа. Тэрний цаац санааг авилгалаар өгсөн сонгуул чинь авилгалчин төрийг бий болгоод байна гэдэг энэ уриалгыг хэлмээр байна. Тэгээ одоо бид нар чинь нэг юм юу яалаа штэ. Нэг боловсрал ярьсан, гадаадын хүмүүжил ярьсан нэг ийм хүмүүсийг дагаад далдагнаад нэг 30 хэдэн жил боллоо штэ. Үгүй Монголоо дагсан цагт л Монголоо босгосон цагт л одоо энэ Монгол гэдэг том зүйл дэлхийд л тодорноо л гэдэг л энэ юм зүйлийг л би их л олон жил одоо 10 хэдэн жил идэвхтэй ярьж байна. Та 24 онд сонголт дахиад авшиг уу? Би энэ сонгосон замаасаа буцахгүй шүү дээ. Буухгүй шүү дээ. Тэгээ таны зорилго юу ах вэ? Гэхдээ яг хөө тэгэл хүмүүсээс асуун би яах юм? Бас л иргэн тойрноос энэ төмөө олноос асуу шүү дээ. Монгол улсын иргэн жавхлан гэдэг өнцгөөс харах юм бол ийм хүн Монголд олон байгаасай л гэж би хүсмээр байна. Хүнийг дандаа нэг инэрдэг, өршөөдөг,
хүнд дандаа тэгээд илгээ дэвсдэг. Тэгээд эх орондоо бол бүр хязгааргүй хайртай хүн шүү дээ. Оюутан бахын л тийм байсан. Монгол улсын төлөө чөтгөр байсан ч найзлан, Монгол улсын төлөө биш бол бурхан байсан ч дайсагнана л гэж явдаг тийм л хүн. Нэгэнтээ хэлсэн бол тий. Миний хувьд яг Жавхлангийн дуу яаж хүмүүст ийм өнгөтэй гэрэлгийгээтэй харагдчих. Би энэ салбар руу орсон бол би зуурч хагаад Монголоо би өөрийнхөө дуу шиг болгож ижил сална. Мөнгөд сахирн үүлэнхээгээр гайсан өрн шиг тархилгэн нуурандаа золгосоо шүдэн уулан сүн цацлаар мэлаагцаа сүсгэлэн хайрлах миний анин нутагда даза нурараа нутага дагшнараа зараа нутага айн давдртай мэрэгдэр баян нутага давс нутагта жаргал сайдсан түмэн Одоо энэ нөгөө дуучдыг ингээл судлаад үзэхэд тэр өндөр уулархаг тэр нутгийн хүмүүсийн бас нэг дуулах байрал тэр хоолойн чадвал энэ тэр бас нэг нутгийн онцлогоос шалтгаалаад өөр байдаг гэдэг байгаа. Тийм намдор одоо юу гэдгийг хангаа гоёхан өөр байдаг ч гэдэг юм уу тийм онцлог шинж чанарууд бас байгаа. Тийм нутгийн өөрийнх нь онцлог байна. Одоо дуу хуурын үлгий дундгов гэж штэ. Одоо миний багшийн нутаг. Яг тэр манай багшийн хонхроос чинь жишээлбэл 30 40 50 гавьяат гарсан байх жишээ нь байхгүй. Айхтар сонь. Тэгэхээр тэр нутаг өөрөө дуутай нутаг байх нь шүү дээ. Тэр нутгаас тэр гарч байгаа тэр элчийн нэрэг чи өөрөө хүмүүсийг дуучин болгоод тэр гарч байгаа өөрийнхөө үр төлийг тэр заяаж байгаа тэр хайрхан лус авдаг те тэр мөнх хөх тэнгэрийн оноолтонд тэр хүмүүст тийм авьяас билийг заяагаад шүү дээ. Тэгэхээр нутгаас шүтгэхээс өөр аргагүй шүү дээ. Тэгээ манай нутаг ялангуяа бол үнэхээр суу бэлэгтний үлгий. Одоо дэндүү гэсэн яг одоо бүхэл Монгол нутаг адилхан л да. Гэхдээ миний одоо төрж гарсан нутаг бол дэндүү сайхан. Тэгэл хэцүү үедээ хүн чинь нутаг усаал бодож одоо сүү сайлихаа дээджиг хүртэл те нутаг усандаа л өргөдөг шүү дээ тий. Хамгийн сүүлд хизээ нутаг руугаа явсан бэ? За би 2020 оноос хойш очиаг байна та. Нөгөө сонгуулиас хойш уу? Тийм нөгөө алдарт сонгуулиас хойш. Тэр одоо тэр яг хэлсэн үгэндээ бац зогсоод байна. Эсвэл одоо яадгийг бас нэг ингээд сэтгэл уяраад эргээд одоо тэр үгнээсээ буцахч гэдэг юм уу те? Гэхдээ ер нь тий намайг янз янзаар л хүмүүс тайлбарлсан. Эхэндээ бол хүмүүс одоо ихэнх нь бол чи яагаад ингэж байгаа юм бэ? Эн чинь буруу энэ төр гэл тэгжсэн л байх. Гэтэ зарим хүмүүс бол чи чинь бүр тэнгэрийн гис хийчлээ гэсэн хүмүүс хүртэл байсан. Зарим их учир мэдэх хүмүүс бол чи домог амьлуулчлаа гэж. Тэг чи одоо домог дотор байсан юм чинь л магадгүй би сэтгэл хөдлөлөөрөө л хийцэн байх жишээ нь л байгаа байхгүй. Тэгэхээр ер нь яг үндсэн том санаа нь бол юу хэлээд байгаа юм бэ гэхээр өнөөдөр төрөө бити мөнгөөр солиод байгаа чи зоосоор солиод байгаа чи л гэдэг тэмцэл явсан байхгүй. Түүнээс биш одоо тэр ташуурдлаа гэд нэг 5 чулуул өсөрсөн байх. Тэг бүсээрээ цохлоо гээл нэг 10 чулуул өсөрсөн л байх л та тийм ээ. Тэр чинь бол нэг үзэгдлийн хувьд бол өнөөдрийн Монголын 4,000 голыг тасалж энэ говийг ширгээж те энэ нутгийг цөлжүүлж байгаатай харьцуулбал энэ чинь их орноо зарж байгаатай харьцуулбал энэ чинь зүгээр ямах жижиг асуудал байна. Энийг яагаад тийм их өндөр өнцөг болгож те бүрээдээд байна уу гэдэг нь бол нэг талдаа би их олны анхаарлын төвд байна. Нөгөө талдаа энийг чинь даргаагаад байгаа хүмүүс байгаа байхгүй. За яг энэ дээр нь л нэг ийм юм хийсэн дээр л зүгээр энэ хүнийг балруулдаад авъя гэсэн те. Ингээд нэг ийм дагуулж тонгорж байгаа тонгороо байгаа шүү дээ. Энэ хүмүүс надаар бас тонгоруулж байгаагаа бас ойлгох хэрэгтэй. Юу юм бэ гэхээр одоо эргээд харахаар бүх хүмүүс нээрээ Жавхлангийн тэгж бүр тэгэн өөрийнхөө нэр хүн дээр золиод исэн юм чинь
цаг хугацааны ирэхээр зүв байсан юм байна шүү дээ гэдгийг. Үнэн байж. Эргээд энэ хүмүүс надад цаг хугацааны ирэхээр тонгоруулж байгаагаа би өнөөдөр мэдрээд сууж байгаад л одоо миний итгэл үнэмшил байгаад байгаа байхгүй. Би зөв гэж ботсон учраас нэр хүндээ золиослсон байхгүй. Айсангүй. Би зөвийн төлөө зөв зүйл би болоосоо гэсний төлөө явж байгаа учраас. Гэхдээ магадгүй тэгээд нутагтаа гомдох гэхээс илүү тэр өнөөдрийн байгаа сэтгэл зүйд гомдсон байхгүй. Нутаг усанд бол тэр гомдох шалтгаан бол байхгүй шүү дээ. Миний дуугч бити дуулаарай гэсэн гэл нэг хэсэг дэгдэжсэн тийм яриа тий. Тийм манай тэр хэсэг хүмүүс л нэг ийм цаас оруулаад ирэхгүй да тэр өглөө. Тэр өглөө болсон үйл явдал. Тэрэн дээр юу гэж бичсэн байсан бэ гэхээр одоо сонгуул дээр жавхлан дуулсан байна гэд. Би тэрэн дээр төрийн дуулал нөгөө нутгийнхаа цэнхэр тэнгэрийн орон халуун илгэн нутаг дандаа Монгол их сайхан нутгаа магтсан дуугаар одоо тэр уулзалтаа хаагаал нээчихгүй дээ. Надад байгаа юм чинь л дуу шүү дээ. Тэг хүн чинь дуу гэдэг чинь өөрөө бас яриа шүү дээ. Аялгуутаа л яриа байхгүй. Тэгээд энэ сонгуулиас жавхлан хасч өгнө үү гэсэн тийм бичиг ороод ирэхгүй өглөө. Тэгэл тэгэхээр би нэг ингээл дотроос нэг юм зураал явуулсан байхгүй. Нэг хүн ямар ч хүн тийх байх. Өө за. Ингээд тэгээд энэ гарын үсэг нь ингээд миний хамгийн дотны хүний гарын үсэгтэй. Тэгэл би дотроо утахгүй зүгээр дотор харлаа. За миний дуу хэрэггүй юм шүү. Гэл нэг ингээд би нэг сони нэг гоморхол явцсан байхгүй. Миний дуу хэрэггүй юм шүү. Би одоо ингээд дуулсан чи ингээд сонгуул дээрээс ингээд намайг хасч өг гэд. Тэгэд гол нь тэр за хасагдах нь яах вэ? Тэр миний дуу энэ хүмүүст чи хэрэггүй юм шүү. За тэгвэл та нар битээ дуул та. Гэлгэл гоморчихгүй. Тухайн үеийн л одоо. Тэгэл тэр чинь бол тэгэл цаашаа би амьдрах юм чинь те. Тэрий чинь тэгэл тухайн үедээ тэгэл 3 өдрийн дараа л мартчихж байгаа л асуудал байхгүй. Цаашаа миний амьдрал үргэлжлэл явчихж байгаа байхгүй. Гэхдээ энэний үр дүн гарч байгаа. Одоо энэ Монгол даяар энэ зүйл чинь энэ чинь жавхланы хэлээд исэн чинь зөв юм байна шүү дээ. Бид нар энэ төрөө зоос мөнгөөр солих тусмаа бид нар холигтуулаад байгаа юм байна гэдэг энэ үзэл суртал энэ зүйл нийгмийн оюун санааны эргэлт чинь өнөөдөр гарч ирж шít. Би энэндээ бол өстой нүүр бартан баатар байгаа. Гойд тэр би бас амьдралын их гоё түүхчж байгаа юм байна да. Салгаатай тий? Цацаа салгаатай ингэж гоё амьдарч шít. Эргээд намайг миний хүүхэд үр хүүхэд хожин Монголын үрс ингээд дурсахад тий би их баялаг түүхтэй жав хүн байгаа байхгүй. Та ер нь тэгвэл нутагтаа хизээ очих уу? Тийм бодол төлөвлөгөө тийм цаг байгаа л. Тэгэл тэр харж илээ тавилан заяагаараа тий. Мэдээж бас нутагтаа очихыг хүн бодлгүй л яах вэ тий. Зөвдлөлгүй л яах вэ. Тэгтээ сайн цаг ирсэн цагт жавхлан тэнд бол яарах хэрэггүй очиж л даараа. Таныг ингээл нутгаа ярангуут ингээл нүдэнд чинь нулимс цэлгнэл хэлж шít. Үнэхээр нутгаа сансан хүний тий ер нь тэгээд миний нөгөө дуу дуулахтай хүртэл ингээд манай аав ч гэсэн ингээд дуу сонсохдоо ч юм уу шүлэг энэ төр уншихтаа ингээд мэлтэрчээдэг тийм юм байсан. Тэгээд энэ чинь бас нэг удам л та. Нэг ингээд энэ чинь нэг дотроос гарч байгаа үг. Тэгэд яг ингэж байгаа учраас миний нөгөө энэс цээжнээс гарч байгаа энэ цээжнээс яг бүрэн гаргаж өгөөд байгаа учраас хүмүүс миний тоглолтын дээр уйлдаг ч юм уу те. Магадгүй нэг жаахан өвчтөй ирсэн хүн өвчин бас энэ таныг ярьсан чи би бүр хүмүүс чинь бүр ингээд бус хойж чаддаг шүү дээ. Яг ингээд сэтгэлж амар ойлгож байгаа. Тэр энерги зүү. Тий одоо ингээд яг энэ энерги зүү ингээд орчдөг учраас шууд ингээд мэдрэгдээд байна. За өршөөгөр одоо уйлсан. Аргадын утаа өгжил байдаг тэнгэр минь би Тайгуулсан дүнхийж л байдаг тэнд болох минь би шаргалтаар хөлтэй найранд уянга минь би сэрхүхий оотсын ширхэг чулууч зүрхэнд минь би Нэрээ бас цэнхэр тэнгэрийн орон чинь бол үнэхээр гайхалтай дуулсан шүү дээ. Ер нь бол баг увсын
Тэг юм шиг ийм тодтголтой ч юм шиг болчиход байгаа шүү дээ. Ер нь одоо баяр наадмаар бөхчөө төрүүлэхээр тэр талбайдаа сайхан дуулдаг увсын дуу ч юм шиг. Гэтэл бол тэр нэг ганц нэг үгийг тооцвол бүр Монголын дуу баймаар байгаа байхгүй юу? Тийм ээ, тийм гоё дууд, ямар гоё аялгаутай, ямар сайхан үгтэй вэ? Та ямар гоё амьлуулсан бэ? Тэрийг би нэг дуулаад орхицсан. Тэгээ тийм дунд нь нэг хоолой цахардаад сая ингээд чиний нулимс, бит хоёрын нулимс ингээд нэлтэрч. Тэн дээр би нэг айгу сонио ингээд уйлсан. Тэгээд би за чи яг миний энэ уйлж байгаа бичлэгийг хадгалаад үлдчихээрэй гэд нөгөө бичлэгийн дүүдээ хэлж байгаа юм би. Тэгээд тэгснэ ямар сони юм бэ энэ миний энэ дуулж хахад энэ миний энэ дуун дээр бүр яагаад ч юм ингээд дотроос нэг юм ураад зураад байна. Тэгээд би ингээд ганц дуулаад гараа явцсан. Тэгээд энэ дуу чинь нэг жил хагас болсон юм байна. Тэгэл аймгийн 90 95 жилийн ой болж байгаа юм. Тэгсэн чинь манай найзуудын нэг сонсож гутаал. Хөш энэ гоё дуу хитүүлээ ингээд дүрсжүүлээ л та гэд надаас гуугаад. Тэгсэн чинь ямар дуу байна гэдгсэн чигүй энэ нэг юм дуу ба шүү дээ. Цэнхэр тэнгэрийн орн уу. Тэгээ ингээд энэ дууны дүрс гарч исэн байхгүй. Би бол айл жил хагасын өмнө дуулсан байсан. Энэ дуун дотор бас хэд хэдэн одоо ухааны санаанууд бий. Сардаг хөхийн улсын ширхэг чулууч зүрхэнд минь бий гэж. Тэгэхээр уулын тэр бэлий нэг ширхэг чулууг зүрхэндээ хайрлаж чадсан хүн тэр нутгаа одоо багтааж бодохын тухай асуудал байна шүү дээ. Хоёрдугаар цэнхэр тэнгэрийн орон гэдэг чинь өөрөө миний нутагч цэнхэр тэнгэрийн орон, Монгол улс цэнхэр тэнгэрийн орон, дэлхий чинь өөрөө цэнхэр тэнгэрийн орон. Тэгэхээр энэний чинь зүгээр нэг л эдэлсэн тэр одоо миний унсан газар угаасан ус байхгүй. Тэгэхээр унсан газар угаасан усаа хүн бүхэн хайртай шүү дээ. Тэгэхээр энэ том агуулга бас энэ дуун дотор бас шингэсэн байдаг гэж бодож байна. Цэнхэр тэнгэрийн орон бол одоо яалтч байхгүй. Төмөө улам маань дуулдаг, амандаа ээлдэг ийм сайхан дууны маань нэг болжээ. Үнэхээр гоё аялгаутай, сайхан аялгаутай те бүр огшмоор. Тэгээд тэр найзуудаасаа бас зөвшөөрөл авч байгаа юм л да. Одоо тэр ширхэг чулуунч зүрхэнд минь вий гэдэг тэр хэсэг үгэн дээр би бас та санаагаа хэлж исэн. Хөхий гэдэг үг байхгүй байна гэж хэлээд хөхий гэдэг үг оруулж исэн. Одоо төрийн тахилгатай их агуу хаадын цатигтай хайрхан шүү дээ. Тэр хөхий гэдэг үгийг оруулж исэн. За энэ дууны нэрэн дээр ч гэсэн одоо би усын цэнхэр хязгаар биш те. Энд чинь цэнхэр тэнгэрийн орн юм аа. Ингээд нэрийн хүртэл би бас ингээд санааг нь өгч бид нар хоорондоо ярилцж ирсэн. Тэгэл гихчээгээр эн чинь бүгдээрээ хэлцвэл буруугүй л асчмаар л ингээд явдаг. Тэгээ манай хоёр бүргсүрэн маань бол үнэхээр айхтар одоо мундаг залуучууд. Сүрлэг харьхран торгон салхи хацаар илбэ сүндавгатай уснуур тойлдон мэлтигээ сүрхэн юудэн уул эцгийн судлаар ханхагаа зүймэл газрын зэрэглээ тэнгэрийн салхитай мяранзаа тиймэл нутагда миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар ээжийн сэтгэл шиг цагаахан зовоодоо энэ биний минь үл тасрах За ингээд нэвтрүүлгийн маань зочин хойморт тухалж сонирхолтой сайхан яриа өрнүүлсэн те танд
чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлье. Таны цаашдын ажил амьдрал болон уран бүтээлд чин сэтгэлийн өндөр амжилтыг хүсье өрөөё. За Гилала энэ сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та бүхэндээ Гилала танаа хүчрхэг хамт олон үеийн үед эвтэй найртай байж танаа энэ сайхан цэнхэр дийлэгц гигэн сувгаар та монголчуудыгаа дандаа соён гэгэрүүлсэн, Монголоо хайрлсан, их оронч үзлийг тунхагласан тийм сайхан нэвтрүүлэг байж олон түмнийхээ хайр хүндэтгэлийг хурааж нэгтгэж явах болтугай гэсэн сайхан өрөөлийг төвшүүлье. За Гилала.